Дүлив Deluxe Color Blue Bag. Энэ хөнгөнийг талаас итгэлтэй, үнэн бат бүх чанар, хашир хянамгай байдал, хүч чадал, эрх мэдэл, нөгөө талаас өнсөх мэт байдлыг илтгэдэг өнгө юм. Энэ өнгө нь ихэр болон охины ордын эмэгтэйчүүдэд илүү тохиромжтой байдаг. Дүлив Deluxe Color Dark Brown. Бат бүх итгэл найдвартай болон аливаа зүйлийн бодит байдлын илрэл болдог өнгө юм. Энэ өнгө нь хонь болон бомбын ордын эмэгтэйчүүдэд илүү тохиромжтой байдаг. Tulip Deluxe Color Violet Brown. Хамгийн сэтгэл хөдлөн болоод нинжин зөөлөн, гинэн хөнгөн, итгэмтгий байдлын илэрлээс гадна тайвшруулдаг өнгө юм. Энэ өнгө нь хонь болон нумын ордын эмэгтэйчүүдэд илүү тохиромжтой байдаг. Tulip Deluxe Color Dark Mahogany Blonde. Энэхүү өнгө нь амжилт, аз жаргал, оюун ухаан, сэтгэн бодох чадвар, авиасыг бэлэгддэг. Энэ өнгө нь үхэр болон арслангийн ордын эмэгтэйчүүдэд илүү тохиромжтой байдаг. Tulip Deluxe Color Dark Chocolate Blonde. Энэхүү өнгө нь бүр зүйртэй байдал, төлөв төвшин хандлагыг илэрхийлдэг. Энэ өнгө нь хилэнцгийн ордын эмэгтэйчүүдэд илүү тохиромжтой байдаг. Tulip Deluxe Color Caramel Blonde. Caramel усны өнгө нь зөөлөн романтик дүр төрх сэтгэл татам харагдуулдаг. Энэ өнгө нь загас мэлхий болон матрин ордын эмэгтэйчүүдэд илүү тохиромжтой байдаг. Tulip Deluxe Color Chocolate Blonde. Энэхүү өнгө нь идэвхтэй байдал болон энерги бэлэгдэг. Бүсгүйчүүдийн хамгийн түгээмэл бодуулдаг өнгө юм. Энэ өнгө нь жилүүр болон охины ордын эмэгтэйчүүдэд илүү тохиромжтой байдаг.